Улсын ерөнхий сайд хоёрт нээлжит өглөөний уулзалтаа уулуурхаан бус экспортын салбарынхантай хэлээ. Уулзалтаар хүнсний бүтээгдэхүүн, сүүн бүтээгдэхүүн, махан бүтээгдэхүүн, ноос ноолуур, арьшир, гоо сайхан имимийн бүтээгдэхүүн, мэдээллийн технологи, банк бус судалгаа, маркетингийн салбарын төлөөллөлүүд оролцлоо. Орлт гаралттай гэж ойлголцгий, тийм ер нь бол ийм юм байна. Манай улсын нийт экспортын 93% уулуурхаан салбар эзэлдэг бол үлдсэн хувийг уулуурхаан бус бүтээгдэхүүн эзэлж хагас тэрбум Америк долларын орлого төвлөрүүлж байна. Уулуурхаан бус экспортын салбарт 704 аж ахуйн нэгж ажиллаж 55 улсад 62 бүлгийн 233 нэр төрлийн бараа бүтээгдэхүүн экспортлж байна. Үүнд самнаагүй болон самансан үс хялгас, самар, лаазалсан махан бүтээгдэхүүн, өлөн, сүлжмэл, гадуур болон дотор хувцас, адууны мах, хөнгөн цагаан зэрэг багтаж байна. Үүнийг нэмэгдүүлэх боломж хангалттай байгааг ерөнхий сайд хэлж байна. Аж ахуйн нэгжүүдийн хувьд экспортод гарч буй бүтээгдэхүүнийг гайл болон нөөтийн татварын бодлогоор дэмжих урт хугацаатай баг хүүтэй зээлийн тогтвортой бодлого хэрэгтэйг хэлж байна. За энэ ковидас хоошоо энэ нэмээ урамдлын салбар замаа ялангуяа одоо хончир, чихэр үс, дэргүүж үс энэ гурван урамтал дээр дэлхийн зах зээл асар одоо нэмэгдсэн ойролцоогоор 2.6 дахин нэмэгдсэн гэсэн тооцоонууд байгаа. За өнөө үед бас өсөлтийг нэлээд үзүүлсэн. А брендинг хөгжүүлнэ гэдэг бол бренд загвар дизайнаас ахгуулаад идээ санаа бусад юмнууд байж байгаа. Тэгээд энд гадны компаниудтай ажиллах хэлээр хамгийн том асуудал бол энэ давхар даатгалын татварын асуудлууд яригдаад ирдэг. Одоо манай салбарт үүсэж байгаа хамгийн том асуудал бол хүний нөөцийн асуудал байдаг. А энэ ялангуяа орон нутагт манайх Архангай аймгийн Хангай захирал тариатын 3 жижиг цэг үйлдвэртэй одоо энэ газруудад мань бол хүний нөөц бол маш хомос байдаг. Засгийн газар энэ чиглэлд бодлогын өөрчлөлт хийж хэрэгжүүлж эхэлсэн. Тухайлбал бараа бүтээгдэхүүнийг экспортлоход бичиг баримтын бүрдүүлэлт хилдээр үйл ажиллагаанд 302 цаг зарцуулж байсныг 16 дахин багасгахаар ажиллаж байгаа юм байна. Үүнээс гадна худалдаа үйлчлэгийг хөгжүүлэх үүнд дотроо аялал жуулчлалыг үйлчлэгээний экспортын тэргүүлэх салбар болгох, экспортыг төрөлжүүлэх боловсруулалтыг нэг шат ахиулах, хөрөнгө оруулалтыг нэмэгдүүлэх, импортын хамаарлыг бууруулах зэрэг чиглэлийг гадаад худалдааны бодлогод баримтлан ажиллаж байна.